같은 기초 초등학교 때가 그렇죠. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Засгийн газраас өргөн мэдүүлсэн Монгол улсын 2020 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуулийн төслүүд болон тэдгээрийг дагалдуулж холбогдох зарим хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслүүдийг улсын хурл дахь ардсан намын зөвлөлд судалж, улс орон ард иргэдийнхээ нийтлэг эрх ашигыг үндэс болгон гаргасан санал дүгнэлтэд танилцуулж байна. Улс төрийн нам сонгуульд орохдоо иргэдэд өгсөн амлалт мөрийн хөтөлбөр нь жил бүрийн төсөв тусгалаа олж хэрэгжиж байх учиртай. Монгол Ардын намын 2016 оны улсын хурлын сонгуулийн дараа намынхаа мөрийн хөтөлбөрийг засгийн газрын мөрийн хөтөлбөр болгон улсын хурлаар батлуулсан 2016 оны 9-р сарын 9-ний өдрөөс хойш та бүхний амлалт улсын төсвөрд дамжин хэрэгжсэн байх ёстой юм аа. Хэрвээ сонгуулийн амлалтууд жил бүрийн төсвөөр дамжин хэрэгжсэн гэж үзвэл одоо та бүхний амлалтын 1/4 нь биелсэн байхаар цаг хугацаа өнгөрчээ. Энэ жилийн төсвийг зохиохдоо сонгуулийн амлалтаа хэрхэн тусгасныг чинь нар дүн харж харьцуулж шинжиж байгаа нь дамжиггүй. 1. Монгол Ардын намын 2016 оны сонгуулийн амлалтыг та бүхэнд дахин сануулъя. Манай мөрийн хөтөлбөр үг өгүүлбэр нь үнэн бодитой, зорилт зорилго нь цэгцтэй, үр дүнтэй, өгөөчтэй, ард түмний бодолд шингэсэн тулхтай баримт бичиг гэж Монгол Ардын нам тодорхойлсон байдаг. Иргэдээ ядуурлаас аварна, эдийн засгаа хямралаас гаргана, эх орноо өрнөөс салгана, төрийн дампуурлыг засна гэж сонгогчдод амлах замаар үнэмлэхүй олонхын саналыг 2016 оны сонгуулиар та бүхэн авсаа. Тэгвэл үндэсний статистикийн хороо Дэлхийн банктай хамтран хийсэн судалгаагаар хүн амын ядуурлын түвшин 2018 онд 28.4% байлаа. Эдийн засгийн бодлого өрсөлдөх чадварын судалгааны төв ногоон эдийн засгийн холбооноос хамтран гаргасан ногоон эдийн засгийн барометр тайлан тусгаснаар Монгол улсын ядуурлын хамралтын хүрээ 29.6% хүрч 907,500 хүн ядуу байна гэсэн тоо гарчээ. 3 сая гаруй ард түмний 3 хүн тутмын 1 нь ядуулсан байна. Хот суурин газарт амьдарч буй ядуусын эзлэх хувь 2016 онд 62.1% байснаа 2018 онд 63.5% болчихсон. Улаанбаатар хотод 2018 оны байдлаар нийт ядуусын 41.8% нь амьдарч байна. Тэгэхээр та бүхний иргэдээс ядуурлаас аврах амлалт лав хэрэгжсэнгүй. Та бүхэн амлахтаа төсвийн үр ашиггүй зардлыг танаж хэмнэлтийн горим шилжүүлэх замаар төсвийн алдагдлыг бууруулна. Өндөр хүүтэй зээл их үсвэрийг ашиглахаас татгалцсан. Өрийн дарамтыг бууруулж эдийн засгаа сэргээн босгоно. Татварын таатай орчин бий болгоно. Татвар нэмэхгүй, шин төрлийн татвар буу болгохгүй, эдийн засгийн хямралтын өртгийг иргэдээр төлүүлэхгүй, ховын хөвшил болон жижиг дунд үйлдвэрлэл бичил зээлийн хүртээмжийг нэмэгдүүлж хөнгөн үйлдвэрийн салбарыг сэргээн хөгжүүлнэ гэж амласан. Тэгвэл өнөөдрийн байдлаар төсвийн алдагдлах 3 жил дараалан 2 их найдаас давсан байна. 2020 оныг оруулаад та бүхний засаглаж буй хугацаанд нийтдээ 9 их найд төгрөгийг давсан төсвийн алдагдал учрах гэж байна. Энэ жилийн алдагдлыг ихэд 2 их найд 74 тэрбум төгрөгөөр төсөөлсөн байна. Түүхэндээ амжилт тогтоож байгаа ийм хэмжээний ахагсан алдагдал бол зөвхөн дайны хөлднөр өгсөн улсуудын төсөвт байдаг үзэгдэл юм а. Та бүхэн төсвийн алдагдлыг архагшуулан угжруулах замаар иргэдийн нуруун дээр асар их өрийн дарамт авчирч байгаа юм. Нэгч татвар нэмж гаргахгүй гэсэн амласан хэрнээ 9 төрлийн татварыг шинээр бууулгаж үүний дотор дотоодын үйлдвэрлэлд дарамт учруулах замаар хаалгыг нь барихад хүргэсэн хорлондоо татварч бас бууулжээ. Ашигт мал дамлын нөөц ашиглалтын татварыг ашиглалтын тусгай зөвшөөрөл эзэмшигчид төлөх ёстой. Гэтэл хавтгаарулан ашигт мал дамлыг боловсруулж байгаа үйлдвэрүүд энэ татварыг төлдөг болсноор дотоодын 53 үйлдвэр үүд хаалгаа хаахад хүрч байна. Татварын бодлогоч нь аж ахуй нэгжүүдийг ядуурлан гадуурх шинж агуулгатай зөрүүтэй тогтоогдсноос зөвхөн тамхины импортоос гэхэд 50 тэрбум төгрөг төсөвт орох боломжийг өнгөрсөн жилүүдэд алдсан байна. Энэ бол уршигт 60 тэрбумын хэргийн үр дагавар төсөвт хүртэл тусгалаа олж байгаагийн татварын бодлогод нөлөөлж байгаагийн маш том нэг жишээ болж байгаа юм аа. Та бүхний үйлдвэржид 2100 хөтөлбөрийн хэрэгжүүлж импортыг орлох, экспортын чиглэлийг тэргүүлэх болон жижиг дунд үйлдвэрлэлийн хоршоо худалдаа үйлчилгээний салбарын татвар эргэцүү бизнесийн таатай орчин бүрдүүлж нэмэг үртөх шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь хэмжээг нэмэгдүүлнэ гэсэн амлалт чинь
агаарт хоосон замхран оджээ. Та бүхэн эрх мэдлийн хүлээн авс эрх мэдлийн хүлээн авснаасаа хойш мөнгө угаахтаа тэмцэх чиглэлээр хяналт чадгалт явуулах эрх бүхий байгууллагуудын үйл ажиллагааг сайжруулж чадсангүй. Мөнгө угаах гэмтэргийн мөрдөн байцаан шалгах үйл ажиллагаа прокурор шилжүүлж шүүхэр шийдвэрлүүлсэн хэргийн тоо нэмэгдүүлэх үр дүн гаргах чиглэлээр юу ч хийгдсэнгүй гэсэн дүгнэлтийг хөндлөнгөөс өгчлөө. Үүнийг улс төржүүлээгүй яаралтай шийдвэрлэж улсаа саарал жагсаасаас гаргах нь эрх хүрч та бүхний улс эх орон ард түмний өмнө хүлээсэн хойшлуушгүй үүрэг болж хувирч байна. Хамгийн ойлгомжгүй зүйл нь дотоодын нийт бүтээгдэхүүн байнга өсөлтөд гарч байхад ядуурлын төсөн нэмэгцээр байгаа явдал юм а. Энэ бол эдийн засгийн өсөлтийг зөв удирдахгүй байна гэсэн үг. Төсөв санхүүгийн зохистой бодлого хэрэгжүүлэхгүй байна. Эдийн засгийн өсөлт хүртээмжгүй байгааг илтгэж байгаа нэг том дохио юм а. Ядуурлын суур бол ажилгүй юм. Ажилгүйдийн төвшин эдийн засгийн өсөлтөө гэгдэх жилүүдэд 9.7% хүрч өссөн байх юм а. Монголын хүн амын олонхийг буюу 64.7%-ийг эд хөдөлмөрийн насны иргэд эзэлдэгч хөдөлмөрийн захын үзүүлэлтүүд эдийн засгийн өсөлт өндөр өсөлттэй үзүүлсэн жилүүдэд огт сэргээгүй байна. 2016 оноос хойш хэрэглээний зээлийн хэмжээ жил бүр 37% өсчээ. Энэ бол өрхөн орлого нь зарлагаас байг байгааг илтгэх шууд үзүүлэлт мөн. Энэ нь иргэдийн өрийн дарамт нэмэгдсэн гэсэн үг юм а. Монгол ардын нам иргэдээ улсаа өрийн дарамтаас чөлөөлөх бас улам өрийн намагт шигтгэн засаг залруулахад нэн төвөгтэй нөхцөл рүү хямралын ангал руу улс орныхоо эдийн засгийг төлөвлөж байна. 2. Төсвийн орлогыг тооцоо судалгаагаар нэмсэн байна. Асар их өрлөгн зардлаа зөвдөхийн тулд төсвийн орлогыг бодит байдлаас зөрүүтэйгээр зориудаар өөдрөгөр төлүүлсэн байна. Үүндээ бол өнгөрсөн жилүүдэд экспортын орлого 2 дахин өссөн засгийн газрын мэрэгэн бодлогын үр дүн биш уул уурхайн түүхий эдийн үнийн өсөлтийн мөчлөг таарсны үр дагавар байсан юм а. Үүнийг олон улсын валютын санч гэсэн маш сайн тодорхой хэлж өгсөн. Сангийн яам эх жилийн төсвийн орлогыг үлэм чимжээгээр нэмэгдүүлсэн бодиттой биш байна. Жишээ нь орлогын албан татварыг 2019 оныхоос 37.1% өсгөж 2.7 төгрөг төсөвт орно гэжээ. Татварын дарамт 8-аар нэмэгдсэн. Дотоодын үйлдвэрлэлийг дэмжих ямар ч бодлогогүй байхад хаанаас хинээс татвар нэмж авахгүй байгаа нь ойлгомжгүй байна. Нийгмийн даатгалын шимтгэлийн хураамж 41.6% нэмэгдэж, нийгмийн даатгалын шимтгэлийн хураамжийн орлого 41.6% нэмэгдэж 2.4 төгрөг төсөвт орно гэдэг нь бас бодит бус юм а. Татвар нийгмийн түүнчлэн гайлын татварын албан татварыг 7.7% онцгой албан татварын орлогыг 13.8% тусгай зорилттой орлогыг 30.3% хөрөнгийн албан татварыг 19.3% тус тус нэмнэ гэж тооцож байгаа бол ядарсан ард түмнийхээ шүүсийг шавхаар шийдэж гэсэн үг юм а. Уул уурхайн түүхий эдийн үнийн өсөлтийн үр дүнд 2019 онд экспортын орлого 13.9 тэрбум ам.доллар болсон. Энэ нь иргэдийн экспортын орлого 14.5 ам.доллар болж өсөх баталгаа бол огт бишийг харуулж байгаа юм а. Учир нь ашигт мал төвлийн үнийн өсөлтийн мөчлөг уруудах үед ирж байгааг мэрэгчлүүд анхааруулж байна. Гэтэл зориудаар экспортын орлогыг өндрөөр төсөөлж төсөвт сулгуулж байгаа нь эдийн засагт маш хорлонтой тусах зүйл болно. Сангийн яам уул уурхайгаас төсөвт 3.1 төгрөгийн орлого төсөвт орно гэж хит өдрөгөөр төсөөлжээ. Орлогыг хит өндөр тавиад хөрөнгө оруулалтын хэмжээг дагуулж нэмснээр эрхчлэлийн төсөв үндсэндээ импортыг дэмжих төсөв болон хувирч байгаа юм а. 3. Төсвийн зардал асар хэмжээгээр данхаажээ. Төсвийн зардалыг 2020 онд өмнөх оны батлагдсан төсвөөс 2.8 тэрбум төгрөгөөр өсгөн батлуулах төсөл өргөн боловсруулжээ. Төлөвснөөс орлого давж зардал хэмнэгдэж төсөв ашигтай гарч тогтвортой үргэлжлэх төлөв хадгалагдаж байхад жил дараалан төсвийн зардалыг огцон өсгөж зориудаар 2.8-ийн алдагдал төлөвлөсөн засгийн газрын төсөв санхүүгийн бодлого төсвийн тогтвортой байдлыг хангах стратеги чиглэсэн бус харин татвар төлөгчдийн мөнгийг сонгууль зориулах улс төрчдийн улс төрийн зорилгод
чиглэсний илэрхийлэл гэж үзэхээс өөр аргагүй байдал бол хүрч байна. Төсвийн зардалгаа огцон өсөлт нь хамгийн түрүүнд бүтээгдэхүүн, ажил үйлчилгээний нийт эргэлтийг огцон өсгөж, улмаар мөнгөний нийлүүлэлтийг нэмэгдүүлэх, хурамтлыг шахаж, зээлийн их үүсрэг хумих, зээлийн хүүг нэмэгдүүлэх замаар инфляцийг шууд хөөргөдөх зүй тодорхойтой байдаг. Инфляцийн нэмэлт зардлыг халааснаасаа төлөх замаар төсвийн төлөлд, төсвийн алдагдлын хор уршгийг зөвхөн иргэдэл нуруунд дээрээ үүрдэг хуультай. Эрх оны улсын их хурлын болон орон нутгийн сонгууль болох гэж байгаатай уялдан төрийн зардлын хэд төлөлт буюу энэ төлсөн төсвийн бодлого нь мөнгөний нийлүүлэлтийг ихсгэж макро эдийн засгийн үндсэн үзүүлэлт болох инфляц, төсвийн алдагдал, гадаа дотоод өрийн хэмжээг нэмэгдүүлэх нь тодорхой болж байна. 4. Бодлогогүй тооцоогүй хөрөнгө оруулалтын талаар. Монгол улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 2019 онд батлагдсан төсөл арга хэмжээний гүйцэтгэл одоогоор 36.9% хэрэгжиж байгаа лээ. Та бүхэн өнгөрсөн жил хөрөнгө оруулалт нэрээр 2.68 төгрөгийг 76 тойрогт хуваарилсанаас энэ жил ахуйхлан бүр тойрог бүр дээрээ 3.1 тойрог дээр төсвөлсөн хөрөнгө оруулалтын хэмжээ 3.68 төгрөгөөр төлөвлөжээ. Энэ бол хөрөнгө оруулалт биш, шамшигдуулалт үрлэгэн зан юм а. Сумдын багуудаар хурлын байр барих, дарга нарт машин унаа мотоцикл авч өгөх хэмжээнд зүйл их мөнгө хийсэн харагдаж байна. Энэ нэргээд төсвийн зардлыг ихсгэх хөндрүүлэх болно. Төсвийн хөрөнгөөр баригдсан байрны халаалт, арчилгаа, засаг дарга нарын унаа мотоциклийн төл шатхууны шатхуун засвар үйлчлэгээ төсвийн зардал огцон өсөх нөхцөл бүрэн бүрдсэн байна. Гадаад зээлийн хөрөнгө оруулалтаар хийгдэж байгаа ажлыг тооцоо судалгаагүй хийж байгаагийн нэг том жишээ нь Улаанбаатар дархны автозамын засвар яа харахгүй мөө. Тус автозамын засвар шинчилгээ ажлыг өнгөрсөн 6 дугаар сард эхлүүлсэн. Энэ оны 11-р сард ашиглалт нь хүлээн авах гэж зам тээврийн хөгжлийн яамнаас аль бие усаар мэдгдсэн ч худал болж таарч байна. Тус замын засвар шинчилгээ ажил эхлэхээс хойш 3-4 сарын хугацаанд төр зам дээр 70 шахам зам тээврийн осол бүртгэгдэж 6 хүний эрдэн тайм алдаж 20 орчим хүн бэртэж гэмтсэн гэсэн судалгаа тоод гарчээ. Мөн иргэд машин тэргээ эвдэж эд хөрөнгөөрөө асар их хохирлыг өнөөдрийг хүртэл хүлээсээр байна. Иргэнээ хөдөлмөрлөх боломжоор ханган бизнес эрхлэх, өөрийгөө болон гэр бүлээ тэжээн тэтгэх үүргээ биелүүлэх нөхцөлөөр хангах чиглэлд нэгч төрөв тавьгдсэнгүй. Хөрөнгө оруулалтын асар хэмжээний хөрөнгийг орлогын шинэ хүүсвэр бий болгох салбар болгох салбар импортыг орлох үйлдвэрүүд иргэдийнхээ амьдралд нэн чухал шаардлагатай дэд бүтцийг шинээр байгуулах зорилттой юм а. 5. Улсын хөгжлийг ухраах хэмжээнд хүрсэн төсвийн алдагдалтай боллоо. 2017-2019 онд улсын төсөв нийтдээ 7.1 төгрөгийн алдагдал хүлээсэн. 2020 оны төсөв 2.8-ийн алдагдал байхаар төлөвлөж байна. Алдагдал гэдэг бол яг мөн чанартаа өөр юм а. Энэ үрийг хэн төлөх юм? Мэдээж ард түмэн сонгогчид төлнө. Их хэмжээний үрийг өмнө нь аль засгийн газар үйлдвэрлэж байсангүй. Өөрөөр хамгийн их улс төржидөг улсын хүчин өнөөдөр Монгол улсын эдийн засаг тусгаар тогтнолын аюулгүй байдалд бодтоогоор аюул занд учруулах хэмжээний үрийг хойд хож үйдэ өвлүүлж эхэллээ. 6. Монгол улсын үр аюулын харанх дэлгэж байна. Өнөөдөр засгийн газрын нийт төр 2016 оны 2 дугаар өдрөлд 4.7 тэрбум ам доллар байсан бол 2019 оны 2 дугаар өдрөлд 7.2 тэрбум ам долларт хүрч даруй 2.4 ам доллараар нэмэгдсэн бараг 6.580 төгрөгөөр нэмэгдсэн үзүүлэлт мөн. Гадаадын өрийн өсөлт эдийн засгийн өсөлтөд цөргөөр нөлөөлөх хэмжээнд хүрч эхэллээ. Энэ нь үндэсний валютын ханшаар илэрч байна. Монгол банк тэрбум ам долларын интервенц хийсэн ч ханшаа алдаж эхэлсэн гадаад өрийн хэмжээ болон төсвийн алдагдалтай шууд холбоотой нь харагдаж байна. Уул уурхайн эрдэс бүтээгдэхүүний дэлхийн зах зээлийн ханш өссөн энэ хоримтлогт өссөн энэ үед хоримтлол үүсгэн дотоод нөөц болцоогоо ашиглан өрнөөс гарах боломж уг нь Монгол улсад байсан юм а. Та бүхэн өрөөр ойлгож өрийн дарамтаас гарах амлалт өгч сонгогдсон билээ. Гэтэл өнгөрсөн жилүүдэд улам их өрийг илүү өндөр хүүтэйгээр тавьж сонгогдохдоо ашиглаж байсан Монгол улсын иргэн бүр 15 сая төгрөгийн өртөө боллоо гэдэг үг. Тэр тооч нь одоо иргэн бүр 25 сая төгрөгийн өр ноогдох нэ гэж болж өсчээ. Зөвхөн төсвийн алдагдаас ихэд улс орнодоо та бүхэн 9.8 тийм өр үйлдвэрсэн байна. 7.
цагаан сангууд улс төрчдийн халаас судалгах сан болсон. Засгийн газар тусгай сангуудын үйл ажиллагааг цэгцэлж оновчтой зохион байгуулан санхүүжилт зориултыг ил дод болон олон нийтийн оролцоог ханган эдийн засгийн нийгэмд үзүүлэх хөрнөлөөг дээшлүүлэх амлалт авсан. Харамсалтай нь мал хамгаалах сан, тарайлан дэмжих сан, жижиг дунд үйлдвэрлэлийн сан улс төрчдийн халаас судалгах сан болгон хувиргасан. Иймхүү иргэдийн ажлын байрны асуудлыг шийдвэрлэдэг төр засгаас хараад бусаар үйл ажиллагаа эрхлэх боломжийг олгодох сангууд таагдж өөр хоорондоо нэгтгэгдэж байна. Харин оронд нь кино урлагийн дэмжих сан гэгч байгуулагдаж иргэдийн тархиг угаалах чиглүүлж 2020 он тусгай сангуудаар 4.2 их найд тэрбум төгрөгийг санхүүжүүлэхээр төлөвлөсөн мөртлөө эрүүл мэндийн дэмжих санд ердөө 3 тэрбум төгрөг, шинжлэх ухааны технологийн санд 13.5 тэрбум төгрөг, үйлдвэрлэлийн санд 84.9 тэрбум төгрөгийг суулгахаар төлөвлөжээ. Энэ бүхэн эрх баригчид иргэдийнхээ эрүүл мэнд болон шинжлэх ухааны салбарт ямар зэрэг тоом жиргүү хандж байгааг тодорхой өлтгөн харуулж байгаа тоон үзүүлэлтүүд юм аа. Мөн иргэдэд ажлын байраар хангах хийж бүтээсэн төр засагтаа татвар төлөх болцоог үгүйсгэж байгаа дүр зургийг эндээс шууд харж болно. Төрийн дампуурлыг засна гэсэн амлалтыг ч бид дахин сануулж байна. Энэ амлалт хулдай болсны тод жишээ нь та бүхэн жил бүр асрах алдагдалтай төсөв хэлцээ сууж байгаа явдал яа харахгүй мөө. Эцэст нь бид дүгнэлтээ хэлье. Уул уурхайн бүтээгдэхүүний дэлхийн зах зээлийн мөчлөгөөс эдийн засгийн шууд хамаардаг улс орнууд төсвийн мөчлөг сөрсөн бодлого хэрэгжүүлж үр дүнд хүрч байна. Төсвийн мөчлөг сөрсөн бодлого нь эдийн засгийн өсөлттэй үед хангалттай хоромтлол үүсгээд эдийн засаг хомогдсон үед гадаад дотоодын зах зээл авч өрөө нэмэхгүйгээр хоромттой ашиглаж эдийн засгаа тэлдэгэ. Энэ туршлагыг дэлхийн олон улс орн амжилттай хэрэгжүүлж эдийн засгаа урт хугацаанд тогтвортой хөгжүүлж байгаа юм а. Манай улс төрчид 2011 онд эдийн засгийн өсөлт 17% байсан талаар ам улаалд ярьдаг боловч тэр үед засгийн газраас гаргасан том алдаа бол олсон орлогоо хавтгаруулсан халамж болон тарааж улс орныхоо эдийн засгийг хорлосон явдал байдаг юм а. 2020 оны төсөв Монгол Ардын намын өмнөх гашуун туршлагыг дахин давтаж байна. Төсвийг боловсруулах мэрэгжлийн судлаачдын шинжлэх ухааны үндэстэй бодлого өгүүлэгдэж байна. Төсвийн бодлогыг ялсан намын популист амлалтыг санхүүжүүлэхэд зарцуулах байдал улам дамжирсан байна. Шийдвэр гаргагчдын хувийн рейтингийн өсөх зорилготой тооцоо судалгаагүй хөрөнгө оруулалт татвар төлөгчдийн нуруунд ирдэг дарамт юм а. Төсвийг захиран зарцуулалт хяналтгүй хариуцлагагүй болсон байна. Эдийн засгийн наазахын мэдлэггүй хэрнээ улс төрч хэмээх хөрөмжлөлтэй хүмүүсийн балгаар Монгол улсын төсвийн бодлого үндсэн чиг шугамаасаа бүрэн хазаасан байна. Гэтэл ардчилсан намын зөвлөлийн гаргасан санаачлалууд дэмжлэг авахгүй байх зэрэгцээ төсвийн доктортой байдлын хуулиар хязгаар тавьсан төсвийн тусгай шаардлагыг улсын хурал хүч төрөмжилэн өөрчилж төсвийн алдагдал өрийн таазыг нэмэгдүүлэх, улсын хурлын баталсан дунд хугацааны төсвийн хүрээний мэдэгдлийг байнга өөрчлөх зэрэгээр дураараа дөрөгж байгаа нь төсвийн доктортой бодлогыг хэрэгжүүлэх утга санааг бүрэн алдагдуулж байгаа юм а. 2020 оны Монгол улсын төсвийг бүхэлдэн дүгнж үзвэл татвар төлөгчд болон уул уурхайн орлогод хэт эрдсэн томоохон бүтээн байгуулалтгүй хэрнээ уул уурхайн өснө нэмэгдэж буй орлогоос хоримтл үүсэх ирмэлцэлгүй бай. Олсныхоо хэрээр үргүй зарцуулж улсын өр зээлийн хэмжээг ноцтой байдалд хөргсөн үргэлэн ашиг муутай сонгуулийн популист амлалтуудаа хэтэрхий хачит бод өгсөн Монгол улсын нийтлэг эрх ашиг ирээдүйн хөгжил дэвшлиг огоорсон төсөл болсон гэж дүгнэж байна. Монгол улсын үндсэн хуулийн 5 дугаар зүйлд төр нь үндэсний эдийн засгийн аюулгүй байдал, аж ахуйн бүх хэвшлийн болон хүн амын нийгмийн хөгжлийг хангах зорилгод нийцүүлэн эдийн засгийг зохицуулна гэж заасан байдаг. Төрийн буюу эрх барьж байгаа хүчний хүлээх хариуцлагыг тов тодорхой ингэж заасан байдгийг та бүхэндээ сануулъя. Анхаарал тавьсанд баярлалаа. За, эхлэн гисэн гишүүдийн нэрсийг танилцуулъя.